yapmışlar. Тэгээд диплом өвөртлчээд тэгээд харажлыг их болохоороо тэгээд тэр нь бас охомжгүй юм шиг тийм сэтгэлгээ бий болчоод тэгэхээр энэ талар сүүлийн үед нэлээд арга хэмж авч байна. Дээд сургуулийн одоо тоо хэд болчоод байна? Яг одоо хамгийн сүүлийн одоо тоог нь хэлээд өгөөч. Дээд одоо сургуулиудыг ялангуяа их сургуулиудыг нэгтгээд янз янзын арга хэмж аваад авч байгаа юм. Тэгээд тэр талар нэг тоо тэгээд оюутны тоог бас нэлээд өгс. Гадаад дотоод сурч байгаа нийт одоо оюутны тоо ер нь өсөж гэнүү, буурч гэнүү, дээд сургуулиудыг одоо ингэж одоо хоорондоо нийлүүл салгаснаас болж бодлогондоо ямар өөрчлөлт орсон бэ гэдэг талаас. Би энэ хуулийн оршиж байгаа төслийг одоо дэмжиж байна л да. Байнгын хорон дээр зарим нэг гишүүд хуулийн төслийг боловсруулалтын тухай хуулийн төсөлд уялдуулан хэлцэх нь зүйтэй гэж энэ удаад одоо хойшлуулах маягийн юм ярьсан юм байна. Энэ ямар утгатай юм бэ? Энийг нэг тайлбарлаж өгөөч гэж хоёр дахь асуулт. За гурав дахь нь тэр Батцуур гишүүний тэр түрүүний асуусан асуултаа их төсөөтэй. Оюутнуудыг асууж байна. Одоо бидэнд одоо нөгөө цалин майлан урамшил өгөн гэсэн яг хэднээс эхлэх юм бэ гэж. Энэ нэг сарда одоо багтаж засгийн газрын тэр журам Усууд одоо эргэцүү актууд нь бүгд гараад яг нэг сарын сүүлчихээр нийт оюутан одоо гишнийн одоо оюутнын асуудлаа шийдвэрлж болох юм бэ? Өөрөөр хэлэх юм бол оюутны тэр урамсал цалингаа хязгаарч эхлэх юм бэ гэж тэрийг нэг тодорхой хугацаа хэлж өгөөч. За гурав дахь нь энэ багш нар нэлийн ажиллаад сая одоо хилцээд хоорондоо зөвшөлдсөд тохирцсог боллоо. Их хурлаар ч юм уу эсвэл өөр байдлаар энэ цалин урамшилын нэмэгдүүлэх арга хэмж авах уу эсвэл засгийн газар тэрүүгээрээ зогсуулаад болох уу? Ялангуяа багш нарын одоо их ярьж байгаа асуудал нь болохоор энэ урсгал зардал багс хасагдсантай холбоотой байдаг юм шиг байна л да. Зарим нэг одоо сургуулиуд урсгал зардлын ерөнхийд нь одоо тоомлж хасч өгөөд тэр нь болохоор багштай очихаар ч нөгөө Багшийн авдаг урамсгал янз бүрийн юм дээр нөлөөлөд төсвийнхаа одоо хөрөлцөөгөө байдлаас болж. Тэгээ багш нарын бухимдлыг бий болгож тэр одоо цалин бүлэн янз бүрийн юм нь одоо баг багаг одоо өөрсдийнхөө гол одоо амжиргааны хүсвэр болсон учраас тэр талар нэлээ ажил болох гээд яваад ах шиг байна л да. Тэгэхээр гурав дахь асуулт бол ерөөс нь тэр багш нарын тавьсан шаардлагыг яа бодлогоороо Яа зогсуулж байна? Саяхан одоо хоорондоо тохирсноороо үндсэндээ цалин нэмнэ гэсэн ерөнхий агуулгыг хэлээд их хурлаар одоо оруулж асуудал шийднэ гэсэн байгаа. Тэгэхээр их хурлаар орох уу эсвэл шууд тэрүүгээрээ зогсуулаад тэр төсвийн зогсуултыг засгийн газар дээр хийгээд шийдээд явчих уу? Хэдийгээс багш нарын цалин нэмэгдэх юм бэ гэдгийг нэмч нэ хэлээд өгөөч. Баярлалаа. Отгон баяр. За, техникийн асуултанд хариулъя. Дээд сургуулиудын тоо хамгийн их жилдээ 187. За, энэ засгийн газрын үйл энэ засгийн газрын үйл ажиллагааг эхлэхэд 154 байсан. Яг өнөөдрийн байдлаар 94 их дээд сургууль байгаа. Үүнээс 15 төрлийн өмчийн 5 нь гадаадын дээд сургуулиудын салбар үлдсэн хувийн хөвшлийн сургуулиуд байгаа. За, энэ 94 их дээд сургуулиудад одоо 150 мянган оюутан суралцж байна. Боловсролын тухай хуультай холбогдож хилцүүлэх гэсэн санал байнгын хорон дээр гарсан. Энэ боловсролын хуулийн өөрчлөлт явж байгаатай холбогдоод байнгын хорон дээр бол би бол тайлбар өгтөө энэ нэг сарда багтаагаад оюутны тэтгэлэг олох тухай асуудалтай холбогдсон хуулийн зохицуулалт цаана энэ хууль батлагдсны дараа засгийн газрын журам батлагдчихж энэ санхүүжилт олгогдох учраас нийгэм бухимдал үүсгэж хүнд бол энийн тусна хилцээд явах хүсэлтийг тавьсаа. Юу хизээ оюутны тэтгэлэг олгогдож эхлэх вэ гэхлээр зэрэг үндэсний тэтгэлэг бол одоо энэ хууль батлагдсны дараагийн 7 хоногт засгийн газраа журмын оруулаад ингээ олгогдож эхэлнэ. За багш нарын цалин чи яг одоо төрийн албан хаагчийн цалингийн цалингийн өсөлтийн тухай асуудал ясан энийг засгийн газар дээр ярьж байхад бол заавал улсын хурлаар оруулж шийдүүлнэ гэж хэлсэн ойлгож байгаа бол төсөв батлагдсан учраас
засгийн газар дур мэдэн тэрэнд өөрчлөлт хийх боломжгүй учраас улсын хурлаар